Бүтэн ухээ өрн дөрний хөхтөнгөрт одоо хөвн саган ус өвсөлцөж өнөөдрийн Монголын хөлөгмөр дагарааны хатан төхөөрөмжнөөс эргэж зогоо мчиг манай зэрэг дачин дөрөнд харуулдаа. За жаахан бүтэ дугаараа. За төв аймгийн Баян Жирхэн сумын уяач Батчирын саран хөөгийн хурдан зээр дүрээ байгаа бол Өвөр хангай аймгийн Арвай хээр сумын уяач Сэнгэгийн Бямсрынгийн хурдан зээр дүрээ хурдан соёлынгийн уралдааны хошуултыс хийгээд гарч ирсэн бол Атын хурдан соёлынгийн уралдааны аман үзэн дээр гараад ирсэн энэ Архангай аймгийн Отон сумын уяач Дулам сүрэнгийн Тав сүрэнгийн хурдан хээр үрээт адилхан үрээ хурдан соёлынгийн уралдааны 3 дээр гараад ирсэн бол 4 5 дээр гараад ирсэн байгаа энэ Төв аймгийн Алтан бүлэг сумын харьяат Монгол улсын мандаа яаж Батмунгийн Батгуугийн уйсан Сэнгэгийн Бямсрынгийн зээр дүрээ за өнгөн дээр 232 номертэй сайхан хээр үрээ хурдан соёлынгийн уралдааныг хөтлөөд гарч ирсэн уршилаа. За Ардын өвсөлийн 102 жилийн ойн 2 наадмыг уулын мэжүүлэх Эрдэнэ төлөвлөрийн одоо уяач Жамбалдуржин Батсүрийн одоо хурдан алтар үрээг Архангай аймгийн Отон сумын уяач Даваажвийн инкубатор уйсан өнөөдөр хурдан алтар үрээ өнгөлөөд гарч ирсэн бол аман хүзүүн дээр нь Монгол улсын дотмандаа уяач Унангийн Батүлгийн мондон тамхтай хурдан алтар үрээ аман хүзүүн дээр гарч ирсэн уршилаа. Аяргийн 3 дээр гараад ирсэн засмал төлтөө сайхан хэр үрээ 3 дээр гараад ирсэн Дархан уул аймгийн Дархан сумын уяач Ган булдын Арын булдын хурдан хэр үрээг Монгол улсын дотмондоо яаж Түмэн дэлгэрийн их баяр байсан аяргийн 3 дээр гарч ирсэн уршилж байгаа харагдж байна. За ингээд Арангай аймгийн Отон сумын уяач Даваажвийн инкубаторын үйсэн хэр үрээ төрийн наадмын хөтөлсөн 4 дээр нь гараад ирсэн Арангай аймгийн Отон сумын уяач Дулам сүрэнгийн Тав сүрэнгийн одоо хурдан алтар үрээ 4 дээр гараад ирсэн бол Архангай аймгийн Эрдэнэ уулын сумын уяач Гончгжвийн мөнх сайхны хурдан хонгор үрээ аяргийн 5 дээр орж ирсэн уршилж байгаа байна. Арын Эрдэнэ үрээн дээр 9 номертэй сайхан цагаан замцтай хүүхэд унсан 9 номертэй хээр үрээ гараад ирсэн байгаа харагдж байна. Энэ 19 номертэй Ховд аймгийн Жангон сумын харьяат Монгол улсын мандаа яаж Батчилууны ирээлтийн хээр үрээ наадлаар нь уршилж байгаа бол Өвөр хангай аймгийн Арвай хээр сумын Сэнгэгийн Бямсрынгийн зээр дүрээ 331 номертэй ногоон хувцстай хүүхэд унсан ногоон хувцстай хүүхэд дунсан одоо сайхан хээр үрээ Хөвсгөл аймгийн гад сумын уяач Намжил Дөржийн Пүрэв Дөржийн одоо хурдан хээр үрээ гарч иржээ. Пүрэв Дөржийн Матуу ирээч юмсан хээр үрээ гарч ирсэн байна. 406 номертэй дэлтэй ногоон хувцтай хүүхэдтэй сайхан уул үрээ хурдан соёлынгийн уралдааны үзүүр дээр гарч ирсэн байна. 405 номертэй энэ Увсан аймгийн Зүүнгов сумын уяач Далайн Батбаарын хурдан уул үрээ байна. Монгол улсын алдарт байж Мэгмэн сүрэнгийн алтан очор байсан. За жаахан зугуухан уршлаад байгаарэ. 120 номертэй мордсон Сэлэн аймгийн Скватер сумын Давуу Самбуугийн очор сүрэнгийн хурдан бар үрээ наадлаар Ерөөл Бандагийн хурдан алдсан үрээ. За энэ Өвөр хангай аймгийн Сэнгэгийн Бямсрынгийн зээр дүрээ. За хурдан 47 номертэй Чернелийн хувцтай хүүхэдтэй Дундгуй аймгийн Сайн Цагаан сумын уяач Монгол улсын мандаа яаж Пиджигийн Удан Баатрын хүү Болцгийн одоо хурдан ухаа үрээнд оршилж байгаа харагдж байна. За хурдан соёлынгийн уралдаан дүнгэж эргээл одоо сайхан сул задраа цуур ахин гараадчлаа. Архангай аймгийн Хотон сумын уяач Төрөв сүрэнгийн Батбулгийн гож хурдлууж байгаа. Дулан сүрэнгийн Тав сүрэнгийн хурдан хээр үрээ цаа талд нь. Занаа талд нь Дундгуй аймгийн уяач Пилжээгийн Удан Баатрын хонгор үрээ өнгөрсөн жилийн төрийн их баяр наадмын 9-д уртасан үрээ. За уршлаа дугаараа үзүүрийнхэн үрээтэй сайхан зэрэгцээд одоо хурдан соёлынгийн уралдааны үзүүрийнхэн үрээтэй сайхан зэрэгцээд дугаараа Улаанбаатар хотын Ачуур дүүргийн Баян Зүрх дүүргийн Ачуур төрөөний уяач Цэрэн Балтвин инкубатын одоо хурдан цавдэр үрээ өнөөдрийн хурдан соёлынгийн уралдааны аман үзүүн дээр очиод нийлээ. За хурдан соёлынгийн уралдааны аман үзүүн дээр Улаанбаатар хотын Баян Зүрх дүүргийн уяач инкубатын цавдэр үрээ Баян Зүрх дүүргийн уяач инкубатын цавдэр үрээ хурдан соёлынгийн уралдааны хөтлөөд гарч ирсэн энэ дуршилж байна. Аман үзүүн дээр гараад ирсэн байна. Өнгөн дээр нь Уулын баяжуулах Эрдэнэ төлөвлөрийн одоо инженер Булган аймгийн Бугуд сумын уяач Жамбалдуржин Батсүрийн хурдан алтар үрээг Архангай аймгийн Отон сумын аймгийн алтарт уяач Даваажвийн инкубатор уйсан дэлэн амилцж байгаа өнөөдөр дэлтэй өхөн уралдаг энэ наадмын зоосон тамхтай алтар үрээ өнөөдөр өнгөлөө гарч ирсэн байна. Цаашаа суучи. Аман үзүүн дээр Улаанбаатар хотын Баян Зүрх дүүргийн Ачуур төрөөний уяач инкубатын цавдэр үрээ аяргийн 3 дээр Дорнод аймгийн Баян Түмэн сумын харьяат Монгол улсын дотмонд уяач Унангийн Батүлгийн хээр үрээ 3 дээр гарч ирсэн бол 909 номертэй сайхан хээр үрээ хурдан соёлынгийн уралдааны 4 дээр орж ирсэн уршилж байна. За энэ Дархан уул аймгийн Дархан сумын уяач Ган булдын Арын булдын хээр үрээг Тодмондай уяач их баяр уйсан 4 дээр гарч ирсэн бол түүний ард тал дээр нь байгаа 1077 номертэй байсан бахата энэ сайхан хээр үрээ Монгол өчгийн босоо тамхтай мөнх гэсэн тамхтай Баян Хонгор аймгийн Баа цагаан сумын Авир мэтийн Бүрэн сүрэнгийн хурдан хээр үрээг Аюурын Матчаргал уяач уйсан улсын бүсийн уралдаанд дайрагдсан хурдан хээр үрээ тэр 3 руу очиод нийллээ. 4 дээр Дундгуй аймгийн Сайн Цагаан сумын Одонбаатарын Болцгийн Хонгор үрээ өнгөрсөн жилийн төрийн их баяр наадмынд одоо 9-д хурдлаа Дундгуйн бүсийн уралдаанд түрүү магнай хурдалсан Хонгор үрээ 4 дээр цаа талаар нь Улаанбаатар хотын жоохон орчоор Улаанбаатар хотын заа ингээд явж явах болно. Улаанбаатар хотын Багхангай дүүргийн харьяат улсын мандаа уяач Ганбаатарын Буян Дутхын ууж хурдлууж байгаа 123 номертэй сайхан Хонгор үрээ уршилж байгаа харагдж байна. Төв аймгийн Дэлгэр хаан сумын уяач Шарвын Мөнгөн шага хурдан Хонгор үрээ. За тэр Хонгор үрээ бол Төв аймгийн Дэлгэр хаан сумын угуул Ардын дөрийн их их баяр наадмын хурдан алдсан мөрөө төрүүлгэж байсан. Төв аймгийн Дэлгэр хаан сумын Шарвын Мөнгөн шага хурдан Хонгор үрээ. Ард дээр нь улаан замцтай хүүхдтэй Өвөр хангай аймгийн Арвай хээр
сумын уяас сэнгэгийн мэмсүрэнгийн урдан зайлдураг Монгол улсын мандаа яаж батмунхийн батгүй хэлсэн үзүүр дээр гарч ирсэн уршилаа. За тэр зайлд нь 79 номертай Баян Онгор аймгийн харьяат Монгол улсын Нэчин Базар эрэгчээгийн сэр утмын баруурайг Төв аймгийн дэдгэр хаан сумын уяас Лүндэ дөржин баян жаргал хэлсэн үзүүр гарч ирж байгаа бол Орхон аймгийн уршлаараа Орхон аймгийн баян өндөр сумын харьяат Монгол улсын тод мандаа яаж Даримагийн Чүлэн Батын хүү Бат жаргалын урдан зайлдураг 555 номертай мартсан тарихны хэдэн үрээр зулгарч ирж ирлээ. Өнгөрсөн жилийн ардын хувьсгалын их баяр наадамд одоо 8-д хурдлж байсан Хөвсгөл аймгийн Мөрөн хотод болсон хот хойдын хурд уралдаан 4-т хурдлж байсан Орхон аймгийн Баян Өндөр сумын аяас Даримагийн Чулуун Батын Бүгэн Мөрөн гэдэг азрагны төлгүүнээс гарсан Зээрэн Зэрдийн төл Даримагийн Чулуун Батын хүү Батчаргалын одоо Чулуун Батын Батчаргалын хурдан зайд дээр цаан хашаас урд дээр нь сэр өднөчны баруурай 8 толон сүрэнгийн 5 сүрэнгийн одоо харуурай цааны хэдтэй зүйлийг яваарай. За өнөөдрийн урдан соёлынгийн уралдааны үзүүрийн эрдэн үрэн дээр Торнод аймгийн Баян Түмэн сумын уяач Онгонгийн Батүлгийн ууч хурдлуулж байгаа 1161 номертай сайхан зэр дүр ирээд нийлээ. За энэ бол одоо Баян Онгор аймгийн Галууд сумын уяа Төмрийн Мөнхбаярын одоо улс зэр дүрээ. За энэ өнгөрсөн жилийн төрийн баяр наадам төрөө магнат урдсан зэр дүрээ тэр Баян Онгор аймгийн Галууд сумын Төмрийн Мөнхбаярын зэр дүрээ уршилдаа. За яваад гөр наа хэтийг суг ивч. За энэ бол одоо Сэлэн аймгийн Мандал сумын уяа Давуг Самбуугийн Очир сүрэнгийн одоо Сэлэн аймгийн Скватар сумын Давуг Самбуугийн Очир сүрэнгийн одоо Хурдан буруурай. За зэрэгцээ сайхан явчаарай. Давуг Самбуугийн Очир сүрэнгийн зэр дүрээ. Цаа талд нь 95 номертой Архангай аймгийн Эрдэнэулгын сумын уяа Чончгжвийн мөнх сайхны зэр дүрээ. Урд дээр нь 248 номертой Улаанбаатар хотын Ачүр дүргийн уяач Баттүмрийн Оюун Болтын Хурдан буур халдсан уяа Баатар жилууны тасдарж ирсэн урд дээр нь явнаа. Заарын эдэн үрийг одоо сайхан харуулъя. За өнөөдрийн одоо хурдан соёлынгийн уралдаанд Ус аймгийн зүүн Увсмын Далайн Батбаарын одоо хурдан хулруу цаа зэрэгцээ яваарай. Хамгийн наадлаар нь орж ирж байгаа ногоон замцтай хүүхэдтэй Төв аймгийн Баян Цогцмын Сумиа Сүрэнгийн Амбаатарын Хонгор халдсан үрийг орж ирлээ. Төв аймгийн Баян Цогцмын уяад Сумиа Сүрэнгийн Амбаатарын Хонгор үрийг наа талд нь орж ирсэн бол буруу талд нь яваа Өвөр Ханга аймгийн Хужир Цумын Батхуугийн ан улгийн хөөрхөн зэрэг гэдэг үрийг орж ирлээ. Энэ хамгийн ард дээр нь сүүлэн шуултай нь хамгийн ард дээр нь яваа шүү. Энэ сүүлэн шуултай зэрэг дөрөө бол Өвөр Ханга аймгийн Ужир Цумын уяач Батхуугийн ан улгийн Урдан зэрэг дүрээ Сумиа Сүрэнгийн Амбаатар мандагийн Хонгор халдсан үрээ Говалтай аймгийн Баян Уул сумын Давдэржин Сэрэнжигмтийн Хонгор үрээгээс Налайхын Дүсийн наадам 4-т дурдж Улсын баяр наадам 18-т дурдсан Хонгордон Хонгор үрээ мөн үзүүр дээр гараад ирсэн сайхан уршилж байна. За жаахан уршлаад үзүүрийнхээ хэдэн үрээний байр байцыг харуулъя. За энэ Зохин аймгийн Загаан Чулуун сумын Монгол Улсын тод мандаа Давдэржин баяр дүржин өөд амхтай хээр үрээ өнөөдөр үзүүрийнхээ хэдэн рүү уршилж байгаа харагдж байна. За Баян Онгор аймгийн Авар Зэдийн Бүрэн Сүрэнгийн хээр үрээ за тогтчих. За Монгол Улсын тод мандаа Савгийн Замдэлгийн хээр үрээ Төв аймгийн Баян Жаргалын сумын уугуул Батчирийн Сарангүүгийн Хурдан хээр үрээ хоёр энд орж байна. За энэ ягаан замцтай ногоон өмөтэй хүүхэд унсан хээр үрээ бол Төв аймгийн Баян Жаргалын сумын уяач Батчирийн Сарангүүгийн Хурдан хээр үрээ ард дээр нь Монгол Улсын тод мандаа Савгийн Замдэлгийн зэр дүрээ хамгийн ард дээр нь Баян Онгор аймгийн Галууд сумын Төмрийн Мөнхбаярын зэр дүрээ. За наа талд нь яваа энэ сайхан хар үрээ бол Арангай аймгийн Хотон сумын Дулан сүрэнгийн Лав сүрэнгийн одоо хурдан хар үрээ. За урд тал дээр нь Баян Онгор аймгийн харьяат Монгол улсын Начин Базар эрэгчээгийн сэрэг 2006-ны ардын хувьсгалын 85 жилийн ойн хоёр наадамд улсын баяр наадамд тав давж Монгол улсын Начин цол хүртэж байсан 331 номертой ногоон өвцтэй хүүхэдтэй хамгийн наадамд нь юваа сайхан хээр үрээ нь бол Хөвсгөл аймгийн гац сумын Намжил дөржийн бүрүү дөржийн одоо хурдан хайр үрээ Намжил дөржийн нацаг дөрж гэж төрсэн ах нь өнгөрсөн жил төрийн наадам соёлын харагдуулж байсан Өвөр Ханга аймгийн 10 хайр сумын Сэнгэгийн бэмсүрэнгийн сартай зэр дүрээ цаана Орхон аймгийн Баян Өндөр сумын Батчаргалын зэр дүрээ Төхөөрөмжөндөөс эргээд хэдэн километр явчихв цаа нэг үндсэндээ нэг 4-5 км 800 явжээ. За Дундгуй аймгийн Сайн Заган сумын Одон Баатарын бол зүхийн Онгор үрээ Чирнэлэгийн уцтай хөөхөдөө 4 дээр 5 дээр явж байна. За энэ бол 6-7-оор явж байгаа үрээнийг харуулж байна. За уршилъя. За 59 номертай сайхан хээр үрээ бол Төмнийх Галын уяач Онгонгийн Батүлгийн одоо хурдан хээр үрээ. За энэ бүсийн наадамд одоо төрүүлж байсан үрээтэй дааганда. За энэ дэлгэцнээ харагдж байгаа 909 номертай мордсон Дархан Уул аймгийн Дархан сумын уяач Ган Болтын Ариун Болт гэж хязаалан бор үрээ төрийн наадам тавлуул Өнөөдөр хээр үрээн 3 дараа гадарсан. За үзүүрийнхээ 2 үрээтэй очиод нийлье. За Улаанбаатар хотын Баян Зүрх дүүргийн уяач Инк хотын одоо хурдан цэвдэр үрээ төрийн хоёр наадмын жаахан зайтай. Төрийн хоёр наадмын хурдан соёлынгийн уралдааны хөтлөөд гарч ирсэн гэн дуршилж байна. За Улаанбаатар хотын Баян Зүрх дүүргийн Гачуур турооны уяач Цэрэн Балдвин Инк хотын зэр дүрэг Хинти аймгийн Цэнхэр Мандал сумын уяач Максрын Тав сүрэн уйсан өнөөдөр гарч ирлээ. За энэ бол одоо Төв аймгийн Баруун бүсийн Хатан туулын хурд уралдаан төрөө магнат хурдалсан 1997 оны ардын хувьсгалын 76 жилийн үндэснийх баяр наадамд хурдан хараа зэрэгэн дөрүүлж байсан Хинти аймгийн Цэнхэр Мандал сумын уяач Цэрэн Дандгийн одоо Сандаг дөржийн Цэрэн Дандгийн Сандаг дөржийн Хурдан хараа зэрэгний эзэн Сандаг дөржийн одоо үеэлдүү Хинти аймгийн Цэнхэр Мандал сумын уяач Максрын Тав сүрэнгийн уйсан Улаанбаатар хотын Баян Зүрх дүүргийн уяач Цэрэн Балтвийн Инк хотын хүрэн үрэ өнгөж эхэллээ. За 268 номертэй мордсон. За аман үзүүн дээр нь Архангай аймгийн Хотон сумын уяач
Даваажвийн энэ квадрын уйд хурдлууж байгаа цоосон тамхтай одоо хэр үрээ бол 232 номер дэмэрдсэн. Энэ уулын байжуулах Эрдэнэ үйлдвэрийн одоо инженер Булган аймгийн Бугд сумын аймгийн алдарт уяаж Жамбал Дуржин Батсуурын зоосон тамхтай хэр үрээг зоригогийн матардн гэж хөөхөд унсан өнөөдөр төрийн наадмын соёлын уралдааныг өнгөссөн. За 3 дээр Хүй Мандалгалын уяаж Төмөн Дэлгэрийн их баярын уйсан Дархан Уул аймгийн Дархан сумын Гамболтын Эрэнболтын хэр үрээ нэвтгэн туулаад үзүүрийн 2 үрээн дээр ирээд нийллээ. За өнөөдөр ч одоо ер нь үнэхээр одоо цартайхын уралдаан одоо соёлынгийн хувьд одоо өрнөх нь за 909 номерт энэ зэрэг хэр үрэг бол одоо Пүрүсрэнгийн Чингүн гэж 62 настай хүүхэд унсан. За аршаас уу. За ингээд одоо үндсэндээ хурдан шүдлэнгийн төхөөрөмжний урд харалдаа ирлээ. Одоо 14 км яваад хурдан соёлон барианд орно. Үндсэндээ 8 км явчлаа. Дундгуй аймгийн Саян цагаан сумын Одон Баатрын бол зөвхөн хонгор үрэ гэж өнгөрсөн жилийн төрийн их баяр наадмыг одоо соёлон дуралдаад одоо хөтөлсөр угаад 9-т хурдалж байсан одоо хонгор үрэ айргийн 3 дээр гараад ирсэн байна. 4 дээр Өвөрхангай аймгийн Арвай Хэр сумын Сингэгийн Бямсрынгийн зэр дүрэ 5 дээр Архан Орхон аймгийн Баян Өндөр сумын харьяат Монгол улсын Тутмандаа яач Чулуун Батын хүү Батжаргалын зэвдэр үрэ Буган хүрний төлгүүнээс гарсан зэвдэр үрэ 5 дээр за 6 дээр Монгол улсын Тутмандаа яач Онгийн Батлгийн одоо хурдан бор үрэ за түүний ард дээр гараад ирсэн сайхан бор үрэг харуулаар Саран Дэвсгэртэй Монгол бай тамхтай сайхан бор үрэ 158 номерт ямарчсан үзүүрийн 6 үрэний ард дээр гарч ирсэн уршилж байгаа харагдж байна. За энэ бор үрэ бол одоо Булган аймгийн Булган сумын Баатар чулууны гүнд самбуугийн хурдан бор үрэ байсан баха. Та түрүү бүртгэл дээр 150 номертэй юм шиг байна. Булган аймгийн Булган сумын Баатар чулууны гүнд самбуугийн хурдан бор үрэ Монгол Өчгийн Саран Дэвсгэртэй байт амтай ахаа дараашаа суй. Баян Өнгөр аймгийн Гадуур сумын Төмрийн Мөнх хоёрын одоо хурдан хөрөн үрэ энэ улаан замцтай хөөхөлт байна. За түүний ард дээр нь хээр үрэ нь хэвээрээ. За Баян Өнгөр аймгийн Гурван Булган сумын Базар Аргачгийн сэр одын бор үрэ ард дээр нь хэвээрээ. За энэ ногоон хөвцтэй хөөхтэй хээр үрэ нь Хөвсгөл аймгийн Гад сумын Намжил Дөржин Бүр Дөржин хээр үрэ. За юуя. За ингээд үзүүрийн 6 аршаа аршаа 7 үзүүрийн 6 7 8 9 10 үрэг бид одоо харууллаа. За аршаа суй. За ингээд одоо 11 км яваад хурдан соёлон баранд оруулна. За энэ этиг одоо цуг явчихаа. За хурдан соёлонгийн уралдааны арын эдэн үрэн дээр Монгол улсын Дотмандаа байж тавгийн зандалгийн хурдан зэр дүрээ орж ирлээ. За буруу талд нь орж ирсэн 248 номертэй сайхан бор үрэ бол Баян Өнгөр аймгийн Улаанбаатар хотын ачуур дүүргийн уяаж Бат Төмрийн Оюун Болтын одоо хурдан бор халдсан үрэ. Бат Төмрийн Оюун Болтын хурдан бор халдсан үрэ орж ирсэн уршиж байгаа харагдж байна. За буруу талд нь 995 номертэй мордсон сайхан одоо 909 номертэй сайхан хэр үрэ бол Төв аймгийн Баян цагаан сумын Баяр Магнан Амбат гэж Монгол улсын Тотмон алдарт уяаж Баяр Магнан Амбатын хурдан хэр үрэ буруу талд нь ороод ирсэн юм шиг байна. Энэ ягаан хувцастай хөөхөдтэй хэр үрэг их баяр Тотмондаа байсан. За арчлаа. За ингээд 13 үрэ тасарлаа. Цан дэлг Тотмондаагийн одоо хурдан зэр дүрэ Баатар жилүүний дэлгэрийн уйсан бор үрэ 909 номертэй Төв аймгийн Баян цагаан сумын Монгол улсын алдарт уяаж Баяр Магнан Амбатын бор үрэ. За энэ Сэлэн аймгийн Сүхбаатар сумын уяаж Давуу Самбуугийн одоо Очир Сүрэнгийн одоо хурдан бор үрэ. Налайхын бүсийн уралдаан өнгөрсөн Усан Амбаатарын Буян Догтог Тотмондаа байсан. За арчлаа. За ингээд 15 үрэ өнгөрлөө. За 16 дор орж ирж байгаа үрэг манай зурлаачийн дунд дотоо сайхан харуулнаа. За энэ хоёртойгоо цуг явчаарай. За энэ 68 номертэй 15 дээр орж ирж байгаа Төв аймгийн Баян цогц сумын Сумьяа сүрэнгийн Амбаатарын хурдан хөнгөр халдсан үрэ байна. Ард дээр 85 номертэй марц Архангай аймгийн Эрдэнэ уулын сумын харьяат Монгол улсын мандаа яаж Гончог живийн мөнх сайхны одоо хурдан хөнгөр үрэ. Ард дээр нь 95 номертэй марц юм байна. Гончог живийн мөнх сайхны одоо Баатарын булган тамир яаж ирсэн. Ахаа дараашаа суучи. За энэ дэлгэцтэй харагдж байгаа алтар үрэтэйгээ за ингээд уршаа явчихнаа. Ардын хөвсөлийн 102 жилийн үндэсний хөөр наадмын хурдан соёлынгийн уралдааны ард дээр орж ирсэн 99 номертэй Өвөр Ханга аймгийн дарагц сумын Баттулгын Наранбатын хурдан хээр үрэ. За тогтоо сайхан зөөлхөн явж байгаарэ. Баттулгын Наранбатын одоо хурдан хээр үрэ энэ дээр ороод ирсэн уршилж байгаа бол түүний ард дээр нь гараад ирсэн энэ цагаан замцтай улаан малгайтай хөөхөд унсан 130 хэдэн номертэй хээр үрэ хурдсан. За энэ Ховд аймгийн Чандбан сумын Чөксмийн Амбалтын хөрүүрэ гэж бүртгэл дээр бүртгүүлсэн 138 номертэй сайхан хээр үрэ бол одоо явж байгаа харагдж байна. За ардынх нь үрэ нь Төв аймгийн Баян Жирхэн сумын Батчирын Саран хүүгийн хээр үрэ энэ ард дээр нь байна. За цагаан хөдлийн баруун жилдэг гарч ирсэн хурдан соёлынгийн уралдааны төрүүчийн морд одоо хүй долоо хотгийн цагаан хөдөл рүү өсөж эхэллээ. За арын үрэнүүдэр энэ цагаан замцтай хөөхдөө бар үрэ бол Сэлэн аймгийн Баян гол сумын Төмөр үрэгийн Төрмөнгийн хурдан бар үрэг энэ хүйрийн амбалт уяаж ирсэн энд одоо уршилж байгаа харагдаж байна. Хурдан соёлынгийн уралдааны 20 дор одоо уршилж байгаа харагдаж байна. 188 номертой Төв аймгийн Баян Жаргалын сумын уяаж Батучрын Саран хүүгийн одоо хурдан тогтун хээр гэдэг үрэ өнгөрсөн жилийн Дундгуй аймгийн улсын бүсийн уралдаанд айраг дуртасан хээр үрэ байгаа. За энэ арын зэр дүрийг харуулаарай. Улаан замстай хөөхөдтэй ардын хөвсөлийн 101 жилийн үндэсний хоёр наадмын дөрөв дуртасан Уултай аймгийн Халиун сумын уяаж Ган Төмрийн Жин Зэргийн одоо хурдан зэр дүрэ наадлын дайр нь гараад ирсэн уршиж байгаа харагдж байна.
Сайн хурдан зөөлөнгийн уур дахиад хашаа нэг сүүч ер нь одоо 11 км дутуу байгаа юм чи юу гэн ярах уу? За энэ цагаан өвстэй хөгтөөр бараа бол төмөр хүрээгийн дөрмөнгөн баруурэ. За энэ 5 номертэй хээр хүрээг харуулж байна манай зурглаач Өвөр хангай аймгийн Уян сумын Баатарын шийдэг дөржи хурдан алтар үрэ. За энэ бол одоо Өвөр хангай аймгийн Уян сумын уяач Өвөр хангай аймгийн Уян сумын Монгол улсын алтар тавьж Баатарын даваа дөржийн төрсөн ах шийдэг дөржийн урд талтар үрэ. За ахад хашаа сүүчийн 44 номертэй ногоон өвстэй хөгтөөртэй сайхан хээр үрэ одоо 48 номертэй орж ирж байна. Говьтой аймгийн Жангол сумын Батчаргалын мэрэгний одоо хурдан хар үрэ байна. Монгол улсын тодмол төвдөнгийн мацаж байсан солигын таруулсан. За энэ 406 номертэй сайхан хул үрэ. Үзүүр төрн тун сайхан уралдаж байгаа сайхан аршинлаа. Овсэнгийн зүүн говьсмын далайн Батбаярын хул үрэ гэдэг чинь энэ шүү дээ. За дарив зэрэг гэдэг чинь энэ шүү дээ гэдэг шиг. За уршилч. За ингээд 32 дээр далайн Батбаярын хул үрэ. Овсэнгийн зүүн говьсмын уяа далайн Батбаярын хул үрэ 32 дээр. За 31 дээр нь яваа. Говьтой аймгийн Чандмал сумын уяач мэрэгний хар үрэ 32 дээр нь 31 дээр нь Төвэнгийн Баянжаргалын сумын Батчрын сарангүүгээ хээр үрэ 30 дээр нь Говьтой аймгийн уяач мэрэгний хар үрэ. За ган төмрийн шин зоргийн зээр дүрэ 29 дээр 7 номертэй цаатаар нь төмөр хүрээгийн төрмөнгөн баруурэ 28 дээр заа уршлаад байгаарэ 238 номертэй сайхан хүрээ дээр хамгийн цааталд нь уршилж байгаа харагдж байна. Өнөөдрийн урд нь соёлонгийн уралдааны үзүүрд байгаа энэ Биндриягийн Батсанагийн зээр дээр халт зүрэ байна. Баян Онгор аймгийн Буу цагаан сумын уугуул Лидер үйн тойлтон компанийн захирал Биндриягийн Батсанагийн зээр дүрэг аймгийн алдарт байгаач Галсангийн Молдбаатар байсан дээр хамгийн цааталд нь гарч ирсэн уршилж байгаа харагдж байна. За цандалэг Татмантагийн зээр дүрэ жаахан одоо сууж байна. Заа уршлаарэ. За үзүүрийнхээ хэдэн үрэн дээр очиё. За ингээд нэг 20 дор яваа 30 дор яваа өрөөнийг манай зургад харууллаа. За энэ одоо 99 номерт ямар тусан Өвөр хангай аймгийн дарагц сумын Баттулгын Наранбатын одоо хурдан алтар үрэ. Ширээтэй Чандбан дамагтай юм байна. За Баян Онгор аймгийн харьяат Монгол улсын Ачин Мазар Агчаагийн сэр удын бор халдсан үрэ. Энэ дондод туршиж байна. Монгол улсын алдарт үяч Монгол улсын Ачин Мазар Агчаагийн сэр удын бор үрэ. За урд дээр нь яваа 120 номертэй Сэлэн аймгийн Скватар сумын Давг Самбуугийн Очир сүрэнгийн зэрд үрэ. Баян Онгор аймгийн Галууд сумын уяач Төмрийн Мөнхөрийн зээр дүрэ энэ улаан замстай хүүхэдтэй Тодмондоо уяач Баттулэг байсан цаа нь яваа боруурэ Улаанбаатар хотын Гачуур дүүргийн уяач Бат Төмрийн Оюун Болтын боруурэг нийслэлийн алдарт байж Баатар чулууны дашдирч байсан энэ жилийн Сэцэн ан аймгийн Сэцэн аны наадмын соёолон төрүү магнат урдсан үрэ. За ингээд хурдан шинэ соёолонгуудын уралдааны үзүүрийн 9 үрэ тасарсан юм байна. За 10 дээр яваа энэ хэр үрэг харуулж байна. За дааганы төхөөрөмжний хажуугаар өнгөрлөө 12 км яваад одоо хурдан соёлон барийн дорно. За энэ Төвэмгийн Баян цагаан сумын уугуул 2008 оны Ардын үсрэлийн 87 жилийн үндэсний хөөр наадн Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын унган ихнесний зэрдмөр төрийн хөөр наадн дайргийн дөрөв төрлөөж байсан Төвэмгийн Баян цагаан сумын уяач Баяр Багнаан Амбатын одоо хурдан хээр үрэ байна. За энэ бол одоо Лодон говьж гэдэг одоо мундаг хүний өр садын одоо хүмүүстэй Лодон говьж гэж одоо Монголын бурхан шашны эрдэнэ одоо төвд одоо нилийн одоо баяр суртай Лодон говьж гэж хүний одоо өр хүн Ардын хувьсалын 902 жилийн үндэснийх баяр наадмын урдэн соёлонгийн уралдааны үзүүрийн 9 өрөө үйлцэд тарлсан наадмын алтан дэвж аянхуу та бүхэндээ одоо харагдаж байна. За урдэн соёлонгийн уралдааны үзүүрийнхэн 9 үрэн дээр очий. За дөрвөн жаахан зөдгөрсөн ард дээр нь ахаа дөрв байгаа 8 үрээ тасарсан юм байна. За урдэн соёлонгийн уралдааны 8 дээр Дорнод аймгийн Баян Түмэн сумын харьяат Монгол улсын тодмондоо яваач Онгонгийн Батүлгийн одоо хурдан алтар үрэ энэ 8 9 дээр байгаа. За Арангай аймгийн Отон сумын уяач Даваажмын Инкватрын уусан Жамбал Дуржин Батсуурын хээр үрэ энд одоо цаахан аршилсан байгаа харагдаж байна. За 331 номертэй бар үрэ твэрэ. За хурдан соёлонгийн уралдааны за тэр цаа талаар нь яваа Улаан Булган аймгийн Булган сумын Баатар чулууны Гүнцэмбүүгийн хурдан бар үрэ үзүүрийн тав руугаа орж ирлээ. За уршилч. За Баатар чулууны Гүнцэмбүүгийн одоо хурдан бар үрэ өнөөдрийн төрийн их баяр наадмын өнгөрийн хэд дээр нилэн ууж уухан ирээд нийлж байгаа харагдж байна. Хөвсгөл аймгийн гад сумын Намжил Дуржин Бүрүү Дуржин хээр үрэ гэж хүрээтэй үржиг тамгатай сайхан хээр үрэ. За уршлаа дугаараа дотор талаар нь ороод Өвөр хангай аймгийн Арвай хайр сумын Сингэгийн Мэм сүрэнгийн одоо хурдан зээр дүрэ дөрөв дээр явж байна. Монгол улсын мандаа яаж Оргойч галын уяаж Батмунхин Батгүй байсан. Гурав дээр Орхон аймгийн Баян Өндөр сумын уяаж уршлаараа. Орхон аймгийн Баян Өндөр сумын уяаж Монгол улсын Тотмандаа яаж. За Даримагийн Жаргал Даримагийн Чулуун Бат гэж Ахтуу хоёр Тотмандаагийн одоо Чулуун Батмандаагийн нөхөө Батчаргалын зээр дүрэ амын үзэн дээр за өнгөрсөн жилийн төрийн их баяр наадмыг энэ хонгор үрэ яг ингэж хөтөлсөн. Дундгуй аймгийн Сайн цагаан сумын уугуул Монгол улсын мандаа яаж Пилжээгийн Одон Баатарын хүү Болцхийн Хурдан хонгор үрэ Хурдан соёлонгийн уралдааны хөтөлсөн амын үзэн дээр нь Орхон аймгийн Баян Өндөр сумын уяаж Чулуун Батын Батчаргалын цав дээр үрэ байна. За энэ бол одоо гурван нүдний чандман тамгынхаа гагнасыг нэг салж нийтлэн явж байгаа үрэ байна да өнөөдрийн урд. За гурав дээр яваа Монгол улсын мандаа байж Батмунхин Батгүйгийн үсэн Өвөр хангай аймгийн Арвай хайр сумын үе Сингэгийн бямс сүрэн өчигдөр хээр зэрэг нөнгөн дуралдаад байсан 11 онд Ардын хувьсгалын ерөө алдарт 90 жилийн ойгоор Сүхбаатар аймгийн Халдсан сумын харьяат Монгол улсын алдарт байж Пэрэндайн бод гэдэг хүний одоо унган адуу
хурдан зээр дазаргаа төрийн наад 80 мэт хурдлууж байсан одоо сүнгэгийн мэм сүрэнгийн зээр дүрэ 4 дээр хөвөрэ 3 дээр нь дархан уул аймгийн дархан сумын гамболтын ариун болтын хэр үрэ. За их хөөр тотмандагийн хүй мандалгалын уян дээрс марцсан хоёр соёодон үзүүр дуралдаад богдын өндрийн зүү хойд татгаад барьяны одоо богдын өндрийн баруун хойд татгаад хурдан соёлонгийн уралдааны төрүүчийн үрэнүүд орж ирлээ. За 3 дээр цаа хашаа суй. За 4 дээр сүнгэгийн мэм сүрэнгийн хэрвэ. Айргийн 5 дээр хөвсгөл аймгийн алт сумын анжил дөржийн хөрв дөржийн одоо хурдан хэр үрэ 5 дээр төрсөн ахын анжил дөржийн нацаг дөржийн өнгөрсөн жил төрийн наад нь соёолон аяргадуулж байсан. 6 дээр Монгол улсын тотмандаач Онгийн Батлгийн хэр үрэ. 7 дээр Даваажвийн инкубаторын өссөн Чамбал дөржийн Матсуурын хэр үрэ 7 дээр байна. За энэ арийнхан үрэнүүдийг харуул. 7 дээр Чамбал дөржийн Матсуурын одоо хурдан хэрвэ 8 дээр одоо Гүнд Самбуугийн одоо хурдан баруурын 8 дээр. За ингээд богдын өндрийн хойд татгаагаар өнгөрлөө. За одоо соёол 8 км яваад барианд орно. За ойролцоогоор нэг 47 км цагийн хурдтай тогтмол яваад байгаа харагдаж байна. За энэ 158 номертэй сарын дэвсгэртэй Монгол утгийн байт амт. За арчлие одоо жоохон арчлие. 158 номертэй сайхан одоо бор үрээ бол Булган аймгийн Булган сумын уул Баатар чулууны Гүнд Самбуугийн бор үрээг Буян Нэмхийн Сүхбаатар гэж аймгийн алдарт байж байсан Ган Төмөрийн Элбэг бот гэж 12 настай хүүхэд унсан. За үзүүрийн 8 тасарсан. За үзүүрийн 8 үрээ одоо сайхан зүдгийхэн салж байгаа байна. 9 дээр Төвөнгийн Баян цагаан сумын Баяр Магнаан Амбатын хээр үрээ 9 дээр. За хээр үрээ бол нэгэн явуудхан богдын өндрийн зүг хойд татгаараа орж ирсэн. Өндөр хүчтлийн шунгийн автгаар одоо өнөөдрийн өнгөний соёлонгууд лавхан шиг тонголоо. За түүний ард дээр Сэлэн аймгийн Мандал сумын уяач. Сэлэн аймгийн Сүхбаатар сумын уяач Даван Самбуугийн Очир сүрэнгийн одоо хурдан бор халдсан үрээ 2018 онд улсын баяр наадамд одоо соёолон одоо түрүү магнаа дурдлууж байсан уяач юм байгаа. За энэ арийн хэр үрэ 1138 номертэй юм болоо да. За 1138 номертэй 138 номертэй сайхан хэр үрэ хурдан соёлонгийн уралдааны өнгөрөө орж ирж байгааг манай наадмын чинь олон зураглаачийн дуранд харуулж байна. За энэ бол одоо хараахан одоо сайн танихгүй хамарцсан хэр үрэ орж ирлээ. 138 номертэй сайхан хэр үрэ хурдан соёлонгийн уралдааны үзүүрлүү орж ирсэн уршилж байна. За ардын хувьсгалын түүх тоон хоёр наадмын одоо хурдан соёлонгийн уралдаанд 138 номертэй хамарцсан хэр үрэ. За энэ бол одоо төрийн хоёр наадмын хурдан соёлонгийн уралдааны 9 руу орж ирлээ. За ахаа даршаа сууя. За ингээд үзүүрийн 9. За 9-өөс 2 нь жаахан үлдсэн. За ингээд 12 үрээ уршиж авчлаа. За одоо харийнхан үрээнүүдийг сайхан одоо тогтож суугаад одоо манай зурагчдын дүрэн даруулна. За энэ бол одоо Бүр Анга аймгийн Тарагт сумын уяач Батулгын Наранбатын хурдан алтар үрээ энэ орж ирлээ. Монгол улсын алдарт уяач Мингмэр сүрэнгийн Алтан Учир уяач солигыг нь тааруулсан Бүр Анга аймгийн Тарагт сумын уяач Батулгын Наранбатын хурдан алтар үрээ 13 дээр орж ирлээ. За ахаад нэг сууя. За ингээд одоо арын хамардыг сайхан харуулчихж одоо болохгүй гэх юм байхгүй дээ. За энэ хүн Монголын их соёлыг дэмжигч НТВ телевизийн уран бүтээч чанд болон ардын хувьсгалын 102 жилийн үндэсний хоёр наадмын хурдан чанд соёлонгийн уралдааныг та бүхэндээ одоо үзүүлж өнөөдрийн хурдан соёлонгийн уралдааны үзүүрийн 13 үрээ тасалсан 14 дээр Баян Онгор аймгийн Галууд сумын уяаш Төмрийн Мөнх баярын одоо хурдан зээр дүрэн энэ дунд толтуршиж байгааг манай наадмын чинь олонний дунд толтой харуулж байна. За энэ бол одоо өнгөрсөн жилийн төрийн хоёр наадмын төрөө одоо зээр талцсан үрээ юм шиг байна. За 595 номертэй мордсон юм шиг байна. Сайхан зэрэг талцсан үрээ. За одоо хурдан соёлонгийн уралдааны үзүүрийн үрээнөө 539 номертэй энэ зэрэг дүр биш байна. Араа биш шиг бах юм. За жоох юм да. Энэ Говьтой аймгийн халуун сумын Туванжвын ган нуурын зэрэг дүр шүү үзэгчтэй уучлаарай. За энэ бол одоо өнгөрсөн жилийн 42 наадмын 4 дугаар дурдсан Говьтой аймгийн халуун сумын уяач Туванжвын ган төмөр тотмандагийн одоо хүү Чин зөргийн одоо хурдан зэрэг дүрээ. За түүний ард дээр гараад ирсэн бүгэн алтар үрээ Өвөр хангай аймгийн Уян сумын уяач Баатрын шийлэг дөржийн одоо хурдан зэрэг дүрээ. Ард дээр нь Баян Онгор аймгийн Буу цагаан сумын уяач Биндриягийн Батсанагийн хүрүүрээ. Говьтой аймгийн Чандван сумын уяач Мэргэний хар үрээ наагур орж ирлээ. Монгол улсын тотмандаач Төвдөнгийн Батсааж байсан Мэргэний хар гэдэг үрээ наадалд нь байгаа. За ингээд одоо ахаад нэг суугаад тэгээд уршилнаа арай болоогүй. За Баян Онгор аймгийн Буу цагаан сумын уугуул ЭЛБ эж компани захирал Биндриягийн Батсанагийн халдсан соёлын энэ ард дээр нь яваа. Галсангийн Болбаатар аяач байсан. За арын эдийг нэг харуулчихъя. За энэ ард дээр нь Сэлэн аймгийн Баян гол сумын Төмөр үрээгийн Дөрмөнгийн Бундан намхтай бар үрээ. Монгол улсын тотмандаач Онгийн унган Сэлэн аймгийн Баян гол сумын Төмөр үрээгийн Дөрмөнгийн одоо хурдан бар үрээ. Энэ ард дээр нь одоо уршиж яваа харагдаж байна. За ахаад нэг суулчихъя. За энэ бүүнүүдтэй нэг цуг яваа. За тэгэл одоо уршлээ да. За арийн гүрэнүүд. За хул үрээ орж ирсэн. Увсайнгийн зөнгөв сумын уяас Далайн Батбаарын одоо хурдан хул үрээ орж ирсэн. За энэ ард дээр нь энэ одоо Өмнөгүй аймгийн Цогццгийн сумын уяат Наран цэцгийн алдар жаргалын хурдан зэрд үрээтэй тун адилхан үрээ өнөөдөр хурдан соёлонгийн уралдааны үзүүрлүүгээ орж ирж байгаа харагдж байна. Наад талд нь байгаа 778 номертэй сайхан
788 номертай хар хүрээ бол Дорногов аймгийн Эрдэнэ сумын Гэрлээгийн мат цайхны хар хүрээ энэ жилийн хутгтын урд дуралдаанд аяраг дуртасан хурдан хүрээ. Дорногов аймгийн Эрдэнэ сумын Гэрлээгийн мат цайхны хар хүрээ бол одоо хурдан морины нэртэй цөтгэлтэн дасцгийн утган жаргал гэсний хатуун сүргийн удамтай ийм хурдан хүрээ байгаа. Тэр дунд болдороод ирсэн нэг сайхан зэр дүр Ховд аймгийн Жанбал сумын Чогсмын Амболтын зэр дүр байна. Төв аймгийн Бүрэн сумын харьяат нийслэлийн алдарт уяас Дашруугийн Ариун баярын уйсан Ховд аймгийн Чандмал сумын харьяат Монгол улсын Заа Монгол улсын мандавэ Чогсмын Амболтын хурдан зэр дүр байна. Сайн уршилч Дашруугийн Ариун баярын уйсан Ховд аймгийн Чандмал сумын байд Чогсмын Амболтын хурдан зэр дүрэ Гэрлээгийн мат цайхны хээр үрэ 5 номертэй Өвөрхангай Баатарын шилэгдөржин бугун үрэ заа энэ ганд өмрийн шин зэргийн одоо хурдан зэр дүрэ заа Харанга аймгийн Отон сумын Даваажвийн Баатарын уйсан Жамбал дүржин бат цурын хээр үрэ энэ жахан суусан бол энэ урд дээр нь яваа мэрэгний хар үрэ байна 48 номертэй мордсон Говьтай аймгийн Чандмал сумын уяач Батчаргалын мэрэгний хар үрэг Монгол улсын дотмонд байж Төвдөнгийн бат цааш уйсан Гомбын аз жаргал гэж 13 настай хүүхэд унсан заа ингээд үзүүрийн нэг 13 дөрвөрөө одоо цуурайхан явчихжээ үзүүрийн 7 тасарцсан арынх нь 4 нэг 50 м хэрэний За ингээд одоо хурдан соёлон барайнд ороход 5 км 800 м үлдлээ. Төв аймгийн Баян цагаан сумын уяас Баяр Магнаан Ганбатын хээр үрэ яг 10 дээр явж байгаа юм байшгүй. За тогтчих. Сэлэн аймгийн Мандал сумын уяач Очир сүрэнгийн одоо бор халдсан үрэ. Сэлэн аймгийн Сквадр сумын уяач Очир сүрэнгийн бор халдсан үрэ. Булган аймгийн Булган сумын Гүнд Самбуугийн бор халдсан үрэ. За энэ 138 номерт Өмнөгүй аймгийн Булган сумын уяач Монгол улсын дотмонд байж Намдгийн Хүрлээгийн хээр үрэ байж ирэн тун магдгүй үрэ энэ 138 номертэй үзүүр дээр гараад ирсэн уршиж байгаа харагдаж байна. За ингээд Урдан соёлонгийн уралдааны үзүүрийнхэн үрээр одоо манай зурглаачийн дөрөв алгуурхан уршлаад байгаарэ. За Өвөрхангай аймгийн Тараг сумын уяач Баттулгын Наранбатын одоо хурдан хээр үрээ энд 6 7 дор явж байгаа юм байна. За үзүүр 6 үрээ тасарсан энэ 7 дор сайн уршлаад бай. За энэ 138 номертэй Өмнөгүй аймгийн Булган сумын харьяат Монгол улсын дотмонд байж Намдгийн Хүрлээгийн одоо хурдан хээр үрээтэй ер нь тун адилхан үрээ уршиж байгаа харагдаж байна. За Урдан соёлонгийн уралдааны үзүүрийн үрээнүүд руу манай зурглаачийн дур буцаад урагшлие. За энэ одоо Хөвсгөл аймгийн Алт сумын Намжил дөржийн Бүрэг дөржийн одоо хурдан хээр үрээ 6 дээрээ. За 6 дээр заах уршилчих. За эргийн 5 дээр байгаа Батлгийн хээр үрээ. За энэ Азарган соёолон энэ хэдэд дотор ер нь тун цөөхөн явнуу да. За Батлгийн хээр үрээ эргийн 5 дээр Азарган соёолон яваад огшиг байх юм. За ингээд Урдан соёлонгийн уралдааны үзүүрийн үрээнүүдийг одоо харуулъя. Өвөрхангай аймгийн Арван хээр сумын уяа Сингэгийн Мэм сүрэнгийн зэр дүрэ 4 дээр Олон аймгийн Баян Өндөр сумын Арьяат Завхан аймгийн Цагаан Хайрхан сумын Уугуул Чулуунбатын Батчаргалын одоо Хурдан зэр дүрэ 3 дээр хэвээрээ заа уршилчих үзүүрийн 2 үрэ за ингээд Хүй Мандал галын Арьяат Монгол улсын Тудмандаа яаж Их Баярын уйсан Дундгуй аймгийн Хулт сумын уяач Одон Баатрин Балчгийн одоо Хурдан Хонгор үрэ хөтөлчээ өнгөрсөн жил төрийн наадмын хөтөлж уралдсаар гээд 9 дурдсан да Хонгор үрэ за энэ бол одоо Дундгуйн бүсийн уралдаан давхар ягарч төрүүлсэн нулуу да энэ Хонгор үрэ 2013-ын ардын хувьсралын 92 жилийн амьдсны хмаар наадмын хязаалан аман үзүүлж байсан Пилжигийн Одон Баатар Мандайгийн Хурдан халуун газаргынх нь одоо өөр ийм одоо хурдан соёолон төрийн хмаар наадмыг одоо хөдөлж байна. Аман үзүүн дээр нугаа Дархан Уул аймгийн Дархан сумын Ганболтын Ариун болтын хурдан хээр үрэ. За Орхон аймгийн Баян Өндөр сумын уяа Чулуунбатын Батчаргалын зэр дүрэ. Аман одоо зултайгаа дайргийн 3 руу одоо ширүүхэн өлтөй 2 руу орж ирлээ. За үзүүрийнхээ хэд үрэ. Өнөөдөр бол одоо Их Баяр Тутмандайгийн уяаны 2 үрэ, Батхуу Мандайгийн уяаны 1 үрэ. Тутмандаа байд Чулуунбатын хүү Батчаргалын зэр дүрэ аман үзүүн дээр. За 5 дээр нь бол одоо Онгонгийн Батлгийн одоо хээр үрэ. За энэ бол одоо бүсийн наадмын төрүүлсэн ийм хурдан үрэ. За Онгонгийн Батлгийн одоо хурдан хээр үрэ. Одоо өнгөрсөн жилийн төрийнхөө Их Баяр наадамд 12 турдалсан улсынхан баяр наадамд одоо шүдлэн үрэ тэр жил бол одоо болоогүй. За ингээд шүдлэн одоо Дарангийн Алтан овооны наадамд очиж зүүн бүсийн хурд наадамд хөлн бүрийн бүсийн уралдаанд төрүүлсэн. За үзүүрийн дөрөв үрэний тарлалцсан минь шинтэхэн юм болж өгчвээ. За үзүүрийн дөрөв тарлсан. За нэг хашаа суучи. Арын үрэнүүдийг нэг ирэхнүүгүй юу гэдгийг харчаа. Тэгээд одоо уршлах юм байгаа юм. За энэ Монгол улсын тутмандаа яаж Онгонгийн Батлгийн одоо хурдан хээр үрэ. За Сквадр аймгийн Дарган сумын уяач Чулуунбаатарын Төмөр Баатарын одоо унган гүнээс гарсан ийм удамтай хурдан үрэ. Өнөөдрийн Монгол төрийн Их Баяр наадмын соёлонгийн уралдааны аяргийн тав дээр одоо явж байгаа харагдж байна. За 59 номертэй мордсон юм шиг байна. За хурдан соёлонгийн уралдааны арын үрэнүүдийг харуулъя. За бүсийн 1 4. За энэ Бүрэн сумын уяач Баттулгын Наранбатын хурдан алтар үрэ. 7 руу 6 руу орж ирлээ. За үзүүрийн тав дээр очиод ер нь нийлж ирэн тун магдгүй юм байна. Өвөрхангай аймгийн Тараг сумын уяач Баттулгын Наранбатын одоо хурдан алтар үрэг Монгол улсын алдарт уяач Мигмур сүрэнгийн Алтан очир бийсэн үзүүрийн 5 үрэ. За нэг суучаа тэгээд өгчлээ. За энэ тавыг одоо нэг сайхан харуулчаад тэгээд одоо хурдан соёлонгийн уралдааны үзүүрийнхэн хэдэн үрэг одоо харуулснаа. За нэг суучи. За ингээд 6 үрэ тасарцсан уу. За 6-аас нэг нь бол одоо айргаас салах юм байна. За
тоос тоосон дундаас томолдож ирсэн хоёр данх би төрүүлэндээ гэсэн битүүхэн санаатай явах шиг гэдэг шиг юм болж байна да. Багагийн тавсрын ажилтг шиг. За энэ одоо хээр үр явал Хөвсгөл аймгийн уяач намжилтэрчин бүрүүлэрчин хурдан хээр үрэ 7 дээр энэ намдгийн үрлээ тутамдаагийн уяан дээрс мартсан баймаар хамарцсан хээр үрэ 8 9 дээр. За түүний ард дээр очир сүрэнгийн бор халдсан үрэ Ганбаатарын буян дөхтөх тутамдаагийн байсан Сэлэн аймгийн сквадр сумын мөнгөн хөшөөтүүлэг компани зэрэг очир сүрэнгийн одоо бор халдсан үрэ түүний ард дээр Баяр Магнаан Ганбаатын хээр үрэ ард дээр нь Батчирхагын мэрэгний хар үрэ цаа уршилья. За ингээд түүний ард дээр Гэрлэгийн Батцаахны хээр үрэ Ган нуурын шин зургийн зэрд үрэ гэсэн энд нэг 7 үрэ явна. За намжид төржин бүрүү төржин хээр үрэ Гэрлэгийн Батцаахны хээр үрэ намдгийн үрлээ тодгондагийн 138 номертэй хээр үрэ гэсэн одоо 6 7 үрэ нөл явж авчих байна. За энэ хүү ардын хувьсгалын 102 жилийн үндэсний их баяр наадмын хурдан чанд соёолонгийн уралдаан 20 км 19 км 500 м явлаа. 2 км 200 м яваад хурдан соёлонгууд барайнд орно. Онгонгийн Баттулгын хээр үрэ 6 дээр айргийн тав дээр Баттулгын наран батын одоо хурдан алтар үрэ айргийн тав дээр. За энэ жилийн төрийн их баяр наадмын өөр өнгө аймгийн дарагч сумын байж Баттулгын наран бат айрыг амсаж ирнэ. Том магадгүй болоо явчлаа. За ардын хувьсгалын 102 жилийн үндэсний их баяр наадмын хурдан шинд соёлонгийн уралдааны үзүүрийн дөрвөн соёлон орж ирсэн. За өр хөнгө аймгийн 12 хэр сумын Сингэгийн бэм сүрнгийн сартай зайц соёлон 4 дээр Олонбаатарын болцгүй хонгор үрэ 3 дээр. За ингээд Орхон аймгийн Баян өндөр сумын жаахан гадна тийш яваарэ. Чулуунбатын Батчирхагын одоо хурдан цэвтэр үрэ төрийн их баяр наадмын соёлонгийн уралдааныг өнгөрч эхэллээ. Зэрэн зэрдгэж алдартай хурдан азрагны төлөө. За жоохон зүүн гар тийш явуулаад ивчээрэ. За энэ Орхон аймгийн Баян өндөр сумын уяач Чулуунбатын зэрэн зэр дүрэ. За Чулуунбатын зэрэн зэр дүрэ аман үзүүн дээр Монгол улсын тогтмолтой уяач их баярын ууж хурдлууж байгаа. Дархан Уул аймгийн Дархан сумын Ганболтын Ариун Болтын одоо хурдан хэрвэрэ. За айргийн гурав дээр Олонбаатарын болцгүй хонгор үрэ. Монгол улсын мандаа яаж Батүнхим батгүй шүтгэн ихмөр хоёр айраг дуусан ахаа соёлон айраг дуулахад ер нь тун ойрхон болж ивчлээ. За ингээд хурдан соёлонгийн уралдааны азарган соёлон толтой хөдлөө дарааны сурхаг гатан талаар нь ороо бүр урд нь гарч хөдлөөд орж ирж байгаа шиг байна. Ардын хувьсгалын 102 жилийн үндэсний их баяр наадмын одоо хурдан чанд соёлонгуудын уралдааныг Орхон аймгийн Баян өндөр сумын уяач Чулуунбатын Батчирхагын хурдан зэр дүрэ хөдөлсөр барааны зурхаараа нилээн дөхөж ирсэн. За одоо үндсэндээ нэг 500 м хүрээний үлдсэн байгаа харагдаж байна. За өнгөн дээр нь аман үзүн дээр нь Дархан Уул аймгийн Дархан сумын уяач Ганболтын Ариун Болтын хурдан хээр үрэ. За Сингэгийн Мэмсүргийн зэр дүрэ 3 дээрэ байгаа. За энэ хүү хурдан соёлонгийн уралдааны үзүүрийн одоо хэдэн үрэ 2 үрэ тасарчлаа. За энэ хүү ардын хувьсгалын 102 жилийн үндэсний их баяр наадмын хурдан соёлонгийн уралдааныг Дархан Уул аймгийн Дархан сумын уяач Ганболтын Ариун Болтын хурдан хээр үрэ хөтөлсөр барааны зурхаараа ордож ирлээ. Их баяр тутамдаагийн үйсэн Ганболтын Ариун Болтын хээр үрэ Хүрэм сүрэнгийн Чингүн гэж хөөгд уусан өнгөрсөн жилийн хувьсгалын бүсийн наадманд одоо төрүүлж байсан байха. Бүсийн наадманд руу магнаа хурдалж байсан хурдан хээр үрэ ингээ хөтөлсөр одоо орж ирлээ. За Дархан Уул аймгийн Дархан сумын Ганболтын Ариун Болт хязаалан боруурын айргийн давд урдлуулсан бол ардын хувьсгалын 102 жилийн үндэсний их баяр наадмын хурдан соёлонгийн уралдаанд Дархан Уул аймгийн Дархан сумын Ганболтын Ариун Болтын хээр үрэ хөтөлсөр аман үзүүн дээр нь Охин аймгийн Баян өндөр сумын уяач Чулуунбатын Батчирхагын зэрэн зэр дүрэ аман үзүүн дээр орж ирж наадмын чин олноо байсгалаа. За ингээ төрүү магнаад за яг зурхаа дээр яаж урах нь харуулъя. Дархан Уул аймгийн Дархан сумын Ганболтын Ариун Болтын одоо хурдан хээр үрэ төрүү магнаа дурдаж Орхон аймгийн Баян өндөр сумын Чулуунбатын Батчирхагын зэр дүрэ аман үзүүн 3 төвөр анга аймгийн Тарагт сумын Баттулгын Наран Батын халтар үрэ 4 төвөр анга аймгийн 12 хэр сумын уяач Сэнгэгийн Бэм сүрэнгийн хурдан зэр дүрэ 4 айргийн тав Дундгуй аймгийн Сайн Цагаан сумын уяач Одонбаатарын Болцгүй хонгор үрэ айргийн тав дурдлаа 6-д Монгол улсын тодмандаа яаж Онгонгийн Батүлгийн хээр үрэ 6 хурдлан орчих шиг боллоо 7 Ган Төмрийн Чин Зөргийн зэр дүрэ 8-д Гэрлэгийн Батцаахны хар үрэ 9-д Намжид Дөржийн Бүр Дөржийн хээр үрэ 10-д Батчирхагын Говьтой аймгийн Чадмын Батчирхагын Мэргэний одоо хар үрэ 11 үрэ харагдсангүй 12-д Намгийн Үрлээ Тодмандаагийн хээр үрэ шиг байна 13-д Сэлэн аймгийн Мандал сумын уяас Сүхбаатар сумын уяас Давг Самбуугийн Очир сүрэнгийн бар үрэ 13-д да Тодмандаа яаж Ганбаатарын Буян Дөгтөх ууж одоо хурдлууллаа. За энэ ТВ телевизийн уран бүтээлч хамт одоо Хурдан соёлонгийн уралдааны 30 хүртэл та бүхэндээ харуулна. За энэ дэлгэснээр орж ирж байгаа. За сайхан зэр дүрэ энэ 139 номертэй зэр дүрэ чинь. За энэ бол одоо 139 номертэй Ховд аймгийн Чандхан сумын Чогсмын Ганболтын зэр дүрэ. Ард дээр нь Биндриягийн Батсанагийн хурдан халдсан үрэ. За түүний ард дээр орж ирж байгаа нь 5 номертэй Буган үрэ бол Өвөр Ханга аймгийн Уян сумын Баатрын шийдэг төвчин Буган үрэ. За ард дээр нь одоо 405 номертэй Хул үрэ ард дээр нь нэрэд нийлдэ. 333 номертэй мөрдсөн Төвэнгийн Баян сумын Инк Холтын Анрын одоо Буган үрэ байна. 405 номертэй мөрдсөн сая одоо
За Ганбаатар Тутмандагийн Цэрэн Дэвгэн Бандагийн Хонгор үрээ орлоо 405 номерт Далайн Батбаарийн хул үрээ орчих шиг боллоо. 7 номерт Бор үрээ Сэлэнгийн Баянгуудын Төмөр үрээгийн төрмөнхийн Бор үрээ.